таван тулгай гашуун сухай чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалт. Монгол улсын засгийн газар уул уурхай хүнд үйлдвэрийн яам, зам тээврийн хөгжлийн яам, Эрдэнэс таван тулгай хувьцаат компани, Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани, захиалагч таван тулгай төмөр зам компани, ерөнхий гүйцэтгэгч Body International компани. Монгол улс анх удаа 1-р зэрэглийн уул зургийн хүнд даацын жилд 30-50 сая тонн үрс тээврэлэх хүчин чадалтай төмөр замыг бүтээн байгууллаа. Энэ бол дотоодын санхүүжилтэр үндэсний аж ахуйн нэгж Монгол инженерүүдийн хүчээр бүтээн босгосон таван тулгай гашуун сухай чиглэлийн төмөр замын цогцлбор төсөл юм. 2015 оноос хойш 5 жилийн хугацаанд гатсан энэхүү төмөр замын бүтээн байгуулалтыг 2019 оноос эхлүүлэн 2022 онд бүрэн ашиглалтанд оруулахар төлөвлөж, захиалагчийн хамтын хэрэгжүүлэхээр таван тулгай төмөр зам ерөнхий гүйцэтгэгчээр Body International компаниуд сонгогдсон ажилдаж төслийг тавсан хугацаанд амжилттай хэрэгжүүлж дууслаа. Төслийн трассын дагуу анхны газар ширхэг хоолын ажлууд хийгдэж төслийн ажлыг эхлүүлв. 2015 онд санхүүжилт болон босоочлолт гааны улмаас бүтээн байгуулалтын ажил тодорхойгүй хугацаагаар зогсов. 2018 онд Монгол Улсын Засгийн газрын 2018 оны 242 дугаар тогтоолоор таван тулгай гашуун сухай чиглэлийн төмөр замын сүр бүтээс барьж байгуулах тусгай зөвшөөрлийг таван тулгай төмөр зам компанид олгосон. 2019 онд төслийн бэлтгэл дэжээ эхэлж төсөл хэрэгжүүлэгч нь Монгол Улсын Засгийн газрын 304-р тогтоолоор таван тулгай төмөр зам компанийн хувь эзэмшлийг тогтоож, Эрдэнэс таван тулгай компанид 66%-ийг, Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компанид 34%-ийг тус тус эзэмшүүлв. Хөрөнгө оруулагчдын уулзал зохион байгуулагдаж, таван тулгай гашуун сухай чиглэлийн төмөр замын төсөлд Эрдэнэс таван тулгай компани хөрөнгө оруулахаар эцэслэн тогтов. Техник эдийн засгийн үндэслэлд тодтоолхийн өмнө хийгдсэн ажлын эвдрэл гэмтлийг тодорхойлов. Улмаар цаашид хийгдэх ажлын тоо хэмжээ, цар хүрээг тодорхойлж, төслийн ерөнхий гүйцэтгэгч Body International компанитай EPC гэрээ байгуулсан юм. 2020 онд төслийн талбайд газар чиглэл цэвэрлэгээ хийлээ. Трассын дагуу зөвшөөрлөгүй буун байгаль орчин бохирдуулж ирсэн хувь хүн аж ахуйн нэгжийг орнуудгийн засаг захиргааны байгууллагатай хамтран нүүлгэлээ. 2020 оны 3 дугаар сарын 1-нд таван тулгай гашуун сухай чиглэлийн цогцлбор төслийн барилгын ажлыг төслийн талбайд эхлүүллээ. Сар тахлын сорилттой цаг үед хил таагсны улмаас бараа материалын нийлүүл зогсонг байдалд орж ажил охин хүч улам бусаа саад бэрхшээл тулгарсан ч бүтээн байгуулалтын ажлыг амжилттай өргөжлүүлж төслийн нийт гүйцэтгэлийг 53% хүрглээ. 2021 оны 4-р үйлрэлийн байдлаар төслийн нийт гүйцэтгэл 72% боллоо. Таван тулгай төмөр зам компани бүгд Нарийн хятад дулсын хятадын үндэсний эрчим хүчний корпорацтай нийт 3 удаагийн цахим хурлыг зохион байгуулсны үр дүнд хоёр компани хооронд хилийн цэг тогтоох хурлын тэмдэглэл үйлдэж баталгаажуулсан. Таван тулгай гашуун сухай чиглэлийн төмөр зам нь Өмнө Говь аймгийн Цогцөцөй, Баян Овоо, Хамбогд сумын Нутаг дэвсгэрийг хамарн таван тулгай уурхайгаас гашуун сухайд бомд хүртэл 233.6 км үргэлжлэх гол замтай. Скада, Тетра, Тон радио систем бүхий тохиол холбоо, хориглолын хагас автомат систем, зам төмрийг уул зургуй болох гаг нүрийн технологи, хөдлөх бүрэл түүн зэрэг чиглэл бүрд шинэ инновацийг нэвтрүүлсэн онцлогтой төмөр зам юм. Зэрэглэл 1. Гол замын урт 233.6 км, дэлгэмл урт 321.6 км, зам төмөр UIC-60. Сарын хэмжээ 1520 мм, төмөр замын голын даац 25 тонн, өртөө 2, зөрлөг 6, гүүр 16, нэгдсэн удирдлагын төв, GPRS, GNSS галт тэрэгний байршил тогтоох систем 13 самх, 5T систем, шилэн кабель суурилуун 460 км. Таван тулгай гашуун сухай чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын хүрээнд дээд доод бүтээс тохиол холбоо, барилгын угсралт, эрчим хүч, хөдөлгөх бүрэлд хөнгөсөн 6 багц ажлыг хийж гүйцэтгэлээ. 2022 онд Body International компани таван тулгай гашуун сухай чиглэлийн төмөр замын төслийн дээд доод бүтээс нэгдсэн удирдлагын байр зөрлөгийн барилга байгууламжуудыг улсын комист бүрэн хүлээлгэн өглөө. Таван тулгай дэд станцын өргөтгөл, зэрэглээ дэд станц, манхан дэд станц, зөрлөгийн цахилгаан хангамжийн 5 ижвэрэн дэд станц, 210 км цахилгаан дамжуулах агарын шугамыг хүчтэй залган ашиглалтанд оруулнаа. Шингэлэгт тээврийн тавцанд булан ачааны хагас вагоныг таван тулгай төмөр зам компанид хүлээлгэн өглөө.
5 тулгай гашуун сухайт 5 тулгай зүүн баян чиглийн төмөр замуудыг 22 км төмөр замаар холболоо. Монгол улсын засгийн газрын хурлаанаар гашуун сухайт ганц мод бомтын улсын хилийн шугам дайрын өвөрөх төмөр замын хилийн цэг тохирох асуудлыг хилээсэн шийдвэрлсэн. Гашуун сухайт ганц мод бомт төмөр замаар холбогдсоноор Монгол улс бүгд найрамд хятад улс хоёрын хооронд 60 гаруй жилийн дараа төмөр замын хоёр дахь гарц бий болж байгаа түүхэн үйл явдал юм. 5 тулгай гашуун сухай чиглийн төмөр замын төслийн нийгэм эдийн засгийн үр өгөөж бүгд найрамд хятад ард улс руу экспортлох нүүрс тээврийн өртөг 5 тулгай уурхайгаас ганц мод бомт хүртэл 46.8 Америк доллароос 12.1 Америк доллар болж тон тутамд 3.8 дахин буурна. Монгол улсын экспортын 3.1-ийг дангаараа бүрдүүлдэг нүүрсний салбарын экспортын хэмжээ 2 дахин нэмэгдэх боломж бүрдэнэ. Улс жил дундчаар 44.2 сая Америк долларын татвар төлнө. 5 тулгай уурхайгаас гашин сухайт өртөө рүү автозамаар тээвэрлэхэд жилд дундчаар 291 автобусл гардаг бол төмөр замаар тээвэрлснээр 17 дахин бууруулах юм. Тогтмол ажлын байр 2000-аар нэмэгдэнэ. Малын бичээр сүйтгэх тоосчлолт дуушуган хөрс агарын бохирдол 74% буурна. Их орныхон хөгжил дэвшлиг урагшлуулах шин зууны их бүтээн байгуулалт төмөр замыг байж байгуулах их үйлсэд санаа зөрөдөг нэгдэн ажилласан 3000 гаруй инженер техникийн ажилтан мэрэгжилтнүүд, гадаад одоодын 624 аж ахуйн нэгжүүд, дэмжигч, хамтрагчд гээд гар бие оролцсон бүх хүнд төслийн санаачлагч, Монгол улсын засгийн газар санхүүжүүлэгч Эрдэнэс 5 тулгай компанид талархал илэрхийлье. Энэ бол Монгол хүн бүрийг хөгжил дэвшил, сайн сайхан ирээдүйд өрн дуудсан хөгжлийн зам байх болно. Стратегийн үндэ чулбагдалтай улсын нийгмийн эдийн хөгжлийг шин төвшөнд түргэх 5 тулгай гашуун сухай чиглийн төмөр зам. Монгол улсын засгийн газар Эрдэнэс 5 тулгай компани, 5 тулгай төмөр зам компани, Бод International компани.